төмөр зам датсан нэг баахан одоо юу гэдгийг компаниуд байгуулсан. Одоо таван толгой төмөр зам, зүүн баян таван толгойн төмөр зам, за Монголын төмөр зам гэдэг баахан компаниуд байгуулсан. Тэгээ удирдах зүйлгээд нэг баахан хүн цалин авдаг компани байгуулсан. Тэгээ энийг ер нь зангидаад Монголын төмөр зам дээр бүгдийг нь өгч болдгоо юм уу? Заавал одоо ингэж тус тусад нь одоо компани байгуулад тэгээ одоо юу гэдгийг таван толгой өөрсдөө мөнгө гаргасан гэдгээрээ одоо ингэ заавал ингэ 66% нь эзэмшээд явах юм хэрэг бас байгаа юм уу? Явандаа эн чинь нэг ашиглалтанд орчих юм бол тээвэр хийхэд л нэг бүүн л одоо бүдлэн болно доо. Манайх одоо 66% нь эзэмшиж байгаа. Манайх одоо давуу ирэхээр яван ч гэдэг юм уу? Нөгөө хувийн өвчлүүд чинь бас энэ төмөр замаараа одоо юу гэдгийг ачаа эргэлтээ хийж чадахгүй. За Монголын төмөр зам чинь бас энийг нөгөө зохицуулж чадахгүй ийм байдалд хүрэх вэ? Тийм учраас энийг зам тээврийн яамтгаа яриад Монголын төмөр зам тарин бүгдийг нь одоо шилжүүлж өгөл яасан юм бэ? Таван толгой бол одоо юу гэдгийг хөрөнгө гаргасан. За Монголын төмөр зам бол юу гэдгийг таван толгой хөрөнгөөр одоо барьсан гэдэг өөр тал дээрээ бичээд 100% энэ тээвэр логистикийн асуудлыг Монголын төмөр зам ингээ хариуцаад явж болдгоо юм уу? Ямар шалтгаан байгаа юм бэ гэдэг. Таван толгой төмөр зам, Зүүн Баян төмөр зам, МТЦ гэдэг Монголын төмөр зам гэдэг компани бол яг Эрдэнэс таван толгой гэдэг толгой компани юм билээ. Тэгээд яг төмөр замынхаа төслүүд дээр 34, 66, 51 гэсэн ийм хувьтайгаар олон газар хувь эзэмшдэг төмөр замын мэрэгжлийн удирдлагаар хангадаг. За манай компани бол энэ төмөр замын үйл ажиллагаанд бол оролцохгүй. Суур бүтцээ тэр манай хөрөнгө оруулсан компани эзэмшнэ. За үн тариф бол тэндээсээ хуулийн дагуу тогтоогдчихна. За тэгээд тэр санхүүжилтийн үйл ажиллагаа дуусаад 12, 13 дахь жилээс бол бид энэ төмөр замын орлогын бие таасан байдлыг хангах чиглэлээр явахгүй бол манай Эрдэнэс таван толгой өөрөө 1072 хувьцаа эзэмшигчтэй төртөө, за 400 гаруй аж ахуй нэгчтэй, за энэ бүх орлого зарлага энэ хувьцаа эзэмшигчдийн бүртгэлд давхар хийгдэж явдаг учраас энэ эргээгээд одоо иргэдийн мөнгийг өөр зүйлээр хийж одоо төрийн бүтцээр одоо урсгалыг өөрчилсөн гэдэг асуудал үүсэх өндөр аюултай юм байлээ.